Эрүүл мэндийн салбарт томоохон шинжилэл авчирсан хуулийг Улсын хурал өнөөдөр отгон жолооны хуралдаанаараа батллаа. Тодруулах юм бол иргэдэд эрүүл мэндийн анхан шатны тосом жуулчлалыг харьяалал харгалзахгүй үзүүлдэг болно. Мөн иргэн таны нэг эмнэлэгт өгсөн шинжилгээний хариуг нөгөө эмнэлэг нь хүлээн авдаггүй байдлыг ч гэсэн цэгсэлж байна. Сүүлийн жилүүд иргэд ажил мэргэжлийн онцлогоос шалтгаж харьяалалаас өөр газар амьдардаг болсон. Мөн шинээр шилжин суурьшиж байгаа хүмүүс ч нэмэгдэж байна. Тиймээс эрүүл мэндийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр иргэд анхан шатны тусламж үйлчилгээг харьяалал харгалцахгүй авах иргэцэн орчин бүрдэж байна. Сум тосгоны эрүүл мэндийн төв болон багийн эмчийн салбарт үзүүлж байгаа өрхийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ болон бусад амбулаторийн болон хэвтэн эмчлүүлэх тусламж үйлчилгээ их барих түргэн болон яралтай тусламжийг хэвтүүлэн эмчлэх чиг үүрэг нь эрүүл мэндийн тухай хууль тусгагдаагүй байсныг оруулж өгсөн нь бол энэ удаагийн хуулийн их том онцлог байсан гэж ингэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл энэ архаг өвчтөө асаргаа сувилгаа нийгмийн халамж шаардлагатай иргэдэд зөвхөн эмнэлэг тэмдэг үед нь одоо эмнэлгээс гарсны дараа нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх ийм одоо боломж бүрдэж байгаагаараа энэ хууль бас их онцлогтой байлаа. Эрүүл мэндийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөөр шийдвэрлсэн нэг чухал асуудал нь их сургуулийн эмнэлэг болж байна. Монгол Японы засгийн газрын гэрээгээр байгуулсан анхны шинжилх ухааны их сургуулийн эмнэлэг нь Японы стандартын тусламж үйлчилгээг иргэдэд хүргэх юм. Энэ жилдээ эмнэлгийн тоног төхөөрөмжүүдийг бүрдүүлснээр бүрэн хэмжээнд үйл ажиллагаагаа явуулах боломжтой болох юм а. Монгол Японы эмнэлэг бол жигд хэмийн үйл ажиллагаа явах бүх нөхцөл боломжвол эрүүл мэндийн яам, боловсролын шинжилх ухааны спортын яамнаас бол хамтраад энэ бүх нөхцөл болцоог бүрдүүлээд ингээд ажиллаж байгаа. Ямар нэгэн байдлаар маск хөгшүүний яриад байгаа шиг ингээд үйл ажиллагааг нь зогсоох гээд ингээд бүр дампууруулах гээд хин нэгэн хөвчилж явах гээд ийм юм байхгүй энэ зүгээр. Эрүүл мэндийн үйлчилгээг иргэдэд хүн сурталгүй, чирэгдэлгүй хүргэхийн тулд захин бүртгэл мэдээллийг үндэсний хэмжээнд нэвтрүүлнэ. Өөрөөр хэлбэл иргэд цаг хугацаа орон зайнаас үл хамааран эрүүл мэндийн үйлчилгээг авах боломжтой болж байна. Эрүүл мэндийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт нь энэ салбарт томоохон шинэчлэл авчирна гэдэгт гишүүд санал нэг байлаа.